Самцын үзэгчдэй тогтай ярилцын нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноор Үлэмж клиник Арьс Гоцлын ихэнж Арын Цэцэг оролцож байна. Өдрийн мэндийг. Өдрийн мэндийг. Баярлалаа намайг урьж нэвтрүүлэгт оролцуулж байгаад. Баярлалаа. Цаг цаваа гаргаж ирсэнд. За тэгэхээр танай эмнэлгийн хувьд ямар ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна тийм ээ? Монголд бас Арьс Гоцлын эмнэлгүүд бол маш цөөхөн байдаг. За үйл ажиллагааны талаар үзэгчтэй өгөөч. За манай эмнэлэг нь бол Арьс Гоцлын чиглэлээр үйлчлэг зөвлөгөө, мөрчлөлийн бол чиглэлийн үйл ажиллагааг хүргэдэг байгаа. За манай эмнэлэг нь бол та бидний сайн мэдих Грис салооны одоо харьяа эмнэлэг байгаа. За Грис салоон гоо сайхны салбарт маань 20 гаруй жил үйл ажиллагаа явуулсан. За үйлчлэгчдийн маань хүсэлтээр бид нар бол эмнэлэг болж үйл ажиллагаагаа үргэлжлүүлсэн байгаа. За тиймээ маань үйл ажиллагаа бол одоо эхлээд жил гаруй хугацаанд явагдаж байна. За жил гаруй хугацаа болж байгаа гэж тийм ээ. Энэ хугацаанд одоо ямар ямар үйлчлэгийг үзүүлж байна. За энэ жилийн хувьд бас үзэгчдэд хэрэглэгч нартай ямар үйлчлэг үзүүлэх хэрэг боломжтой байгаа. Тодорхойлбол үйлчлэгчүүдийн талаар. За манай үндсэн одоо үйл ажиллагаа маань бол ерөнхийд Арьс Гоцл болон антиэйжинг чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгаа. За маадад бол хоёр Арьс Гоцл юмч хоёр одоо ажилладаг. Тэгээ үүн дээр манайх нэмэгдээд гадаад харилцаагаа өргөжүүлээд Япон болон Солонгос, Английн эмнэлэг болон эмч нартай хамтарч ажиллаж байгаа. За Япон эмч нарын хувьд бас одоо өөрсдөө ирж мэдсэлийн аргаар эмчилгээ ажиллагаа хийдэг гэж сонсч байсан. Тийм. За Япон эмч маань болохоор доктор Масаки Койзуму гэж юмж байгаа. Одоо энэ удаад бол Монголд 3 удаагаар ирж байгаа. Өмнө 2 удаа ирсэн. 3 сарын давтамжтай. Ер нь бол манай амьдралтай байнгын хамтын ажиллагаатай. 3 сар тутам ирж одоо гоо сайхны эмс заслын хагалгааг бол хийдэг байгаа. Монголчуудын хувьд бол ихэвчлэн одоо юу гэдэг дотооддоос гоо сайхны эсслийн хагалгаанд ороход боломж ус арай хомсодог тийм ээ эмнэлгүүд цөөхөнч гэдэг юм уу тэр үднээс гадагшаа бас их явж одоо энэ төрлийн үйлчлэгийг авдаг шүү дээ. Тэгэхээр дотооддоо авна гэдэг нь илүү бас хөрөнгө мөнгөний хувьд ч гэсэн санхүүгийн хувьд бас нэлээд давуу талууд гарч ирж байгаа хаа. Тэгэхээр танаахаас давхраа өгдөг за мөн хамар өндөрлөдөг гэж сонсч байсан. Тийм. За давхрааны маань хувьдлохоор зөвсөлттэй болон зөвсөлтгүй буюу мэс заслын болон мэс заслын бусаргаар бол давхраа бол хийдэг байгаа. За энэ маань болохоор илүү залуу хүмүүстэд тохиромжтой. Ерөнхийдөө зөвсөлтгүй давхраа нь бол давхраанд тийм үү дээд цохны үнжилт байхгүй. Аль болох нэмгэн одоо цохтой хүмүүст бол тохиромжтой. А тийм ерөнхийдөө үр дүнгээ бол 25 жил хүртэл хугацаагаар бол барих боломжтой. За залуу хүмүүс тохиромжтой. Залуу хүмүүс маань одоо нас нэмхийн хэрээр хэрвээ ямар нэгэн байдлаар хүчлээс болоо гэхэд 25 жил гэж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр за тэгэхээр одоо хүний бол арьс бол одоо байгалийн жам дагуу сулардаг байгаа. За дээд зохны мон арьс бол одоо бидний хамгийн нэмгэн хэсэг. Дээрээс нь тосны булчирхай бол багтаа болохоор маш хуурайшиж хурдан одоо сулардаг байгаа. А тэгэхээр энэ сулрал бол хүн болгонд явагдана. Эрэгтэй эмэгтэй хүн ялгаагүй. А тэгэхээр энэ суларсан арьсыг бол арьс маань бол хүний давхрааг дараах дээрээс нь одоо хүний харах талбайг хязгаарлах тий зэрэг бол одоо сул талтай байдаг бол энэ одоо суларсан арьсыг бол авахлах нь бол тохиромжтой. Авахд бол хоёр аргаар л хөвчлэн авдаг. Нэг нь давхраагаар нь авах. А нэг л хөмсгөн дагуур нь авах гэж хоёр аргаар л авдаг байна. Давхраагаар нь авах нь нөгөө цусэлтэй давхраа хийх тохиромжтой гэсэн үг. Тийм, ерөнхийдөө давхраагүй хүмүүс давхраадаа болох боломжтой. А өөрөө давхраатай би нүдээ одоо давхраагаа өөрчлөмөргүй байна тий. Яг энэ үдэ одоо хадгалж залуугийнхаа нүдийг одоо буцаж гармаар байна гэх юм бол хүмсгэн дагуур нь бол хийдэг байгаа. Цусэлтэй. Энэ үйлчлэгийг бол танах асуудал боломжтой. За хамар өндөрлөх хувьд. За хамрыг бол бас л мэсийн болон мэсийн бус аргаар бол янзлж байгаа. За мэсийн арга нь болохоор мэдээж мэс заслаар, а мэсийн бус арга нь болохоор филлер болон уцаар янзлж байгаа. За эмч хүний хувьд бол чиний хувьд аль нь илүү тохиромжтой вэ? А одоо үйлчлүүлэгчээс аль болно? Филлер тарилгад хийлгэж байгаа тийм ээ. Тарилгаар одоо 3-5 жил байрдаг шиг тийм үү? Тэгэхээр нөгөө хамрынхаа одоо тухайн хүний хамраас л болно л доо тий. Тэгэхээр хэр өндөрлөхийн дээрээс нь яг гимтэлтэй юм уу, гимтэлгүй юм уу, суур хамар маань өөрөө ямар юм гэдгээс хамаарат бид нэр одоо хамраа сонгодог. Тэгэхээр ихчлэн бол хүмүүс хамрын өндөрлөгөөнөөс гадна бас нөгөө хамрын үзүүр өргөх тий. Унжуу хамар засахд нэр төр бол бас хэрдэг байгаа. Энийг бол бид нэр уцаар бол бүрэн засах боломжтой. За тарилгын давуу тал нь юу вэ? За уцаар, за мөн мэсийн аргаар засахын давуу тал нь юу вэ? Харагдах байдлын хувьд. Хамгийн гол нь хүмүүс одоо нөгөө өөр юм шиг харагдах нь илүү чухал гэж яриад байгаа шүү дээ. За утас болон филлер бол аль аль нь л өөр юм шиг харагддаг. За филлер бол өөрөө тодорхой хугацааны дараа хайлаад бүрэн одоо алга болдог бол утас маань болохоор өөрөө хайлах хугацаанд оронд нь холбогчд болон коллаген ширхгүүдийг хүний бие үйлдвэрлээд тэр нь илүү тогтж үлддэг. А тэгэхээр 3 жилийн дараа одоо ямар ч үлдэцгүй байх нь болохоор филлер бага хэмжээгээр өндөрлөгдөж үлдэх нь бол утас байгаа. 3 жилийн дараа дахиад одоо тарилга бас хийх боломжтой. Утас бол
хэдэн жил багцаар барах вэ? Утас бол өөрөө 6 сараас за өргөн нарнасаа хамаарад ерөөхдөө дээдл нь бол нэг жилийн хугацаанд бол өөрөө хайлж алга болдог байгаа. Полиэтилоксинон гэдэг утас байдаг. Тийм. Хүний бид бол мэдээж ямар нэгэн хор нөлөө байхгүй. А энэ утас маань ерөөхдөө нөгөө FDA гээд Америкийн нөгөө Food Drug Administration-ээр бол баталгаажсан. Ерөөхдөө мэс засал хэрэглэдэг утасныг ижлэх нь нэг төрөл байхгүй. Гэтэ энэ яг одоо хамар өндөрлөхөд зориулагдсан. Арай өөр одоо өргөстэй тийм арай бүдүү утас байдаг. Үндсэн найрлага нь бол одоо яг мэс засалт хэрэглэдэг хайлдаг утас байдаг. Энэ бол ямар ч хүний бид хоргүй тодорхой утасны дараа өөрөө хайлаад алга болдог байна. Утсаар арьс өргөх гэж яриад байгаа шүү тийм үү? Одоо хамарнаас гадна арьс өргөн. За зөвхөн эмэгтэйчүүд биш тийм ээ. Эрэгтэй хүмүүс ч гэсэн бас арьсаа өргөх боломжтой гэж байгаа юм талаар. За тэгэхээр хүний арьс маань бас тийм одоо цаг хугацааны явцад сулардаг байгаа. Тэгэхээр энэ сулрлынхын түвшнээс хамаарад мэс заслын болон мэс заслын бус аргуудаар бол янзлж болдог. За ерөнхийдөө бол арьсны доорх нөгөө смас гэж давхраг бол одоо сулрсан тохиолдолд илүү одоо хүн нөгөө нүүр нь ингээд доош унжахтай ядарсан юм шиг харагддаг. За тэгэхээр утсаар бол бид нэр одоо тэр смас давхаргад бол хурж чангалж өгч болдог. А мөн үйл терапи гэдэг эмчилгээтэйчтэй одоо бас Америкаас гаралтай энэ эмчилгээгээр бид нар смас давхаргаа чангалах боломжтой. А энэ болохоор энэ хоёр эмчилгээ маань заслын эмчилгээг бодвол ямар нэгэн сорив үлдэхгүй. А одоо жишээ нь мэс заслаар бол одоо төсөлт хийдэг болохоор зайшгүй сорив үлддэг бол энэ эмчилгээнүүд бол сорив үлдэхгүй байх даваа талтай. За ерөнхийдөө одоо өвчлөлөгчийг зочныг үзэхэд одоо 1 см хэртэ сулралтай байл та арьс нь арьс болон смас давхарга нь тэгэхэд бол яг 2 см-аас дээшээ бол илүү мэс засал руу тохиромжтой болчихж байгаа. А 2 см-аас дотогшоо явах юм бол бид нар тэрийг мэс заслын бус аргаар бол буцаж чангалж хашаах боломжтой. Ерөнхийдөө уул терапи одоо эмчилгээг ураад бид нар нэг удаа 0.5-аас 1 см хүртэл татах боломжтой бол утсаар бол бид нар одоо илүү шууд татдаг. Тэгэхээр хүнээсээ бололтой чинь тухайн хүмүүс маань өөрөө арьсан давхаргын сул байгаа мүү, смас давхаргын одоо сулрал нь бас хэр байгаа нэ, тэ. А дээрэс нь нүүр нь одоо тархан юм уу, туранхай юм уу, өөхөн давхаргын хэмжээ нь хэрийн. А тэгээд гэдгээс хамаарад аль одоо эмчилгээ нь илүү үр дүнтэй вэ гэдгээ үнтэйгээ бид нар ярилцаж шийддэг байгаа. За энэ нь одоо эмчилгээнд орсноор бас хэр удаан хугацаанд яг одоо гэдгийг арьс сулрах гэж юм уу тийм байх магадaltaй. За тэгэхээр ерөөхдөө одоо бид хүний хүн бол ингээд одоо өдрөг тусам л одоо арьс нь сулрч байдаг те. Тэгэхээр эмчилгээнд орсны дараа чинь үл терапи эмчилгээний дараа бид нар бол 6 сарын хугацаанд арьс буцалж залуучдаг байна. Тэгээд залуучсан одоо залууч хугац одоо тэр юм маань ерөөхдөө хүний нэг 5-аас 10 жилийн сулралыг 6 сард нь буцалж чангалж өгдөг. А тэгээд за одоо 6 сарын дараа гэхэд 5 жилээр одоо багада 5 жилээр чангарсан арьс маань одоо 45 төгөн байлаа гэхэд 40 настадаа ямар байсан тэрэ очоод дахиад тэрнээсээ баг багаар сулрч эхэлдэг байгаа. А ерөнхийдөө амьд одоо бие махбодын хувьд мөнхийн юм гэж бол хэлэж байдаг юм тийм. За арьс гоцлын эмнэлгийн хувьд бол бас амьд цэслээс гадна мөн арьсны бүх төрлийн асуудлыг бас шийдэж эмчилгээ уншлахаас хэлгэдэг гэж би бас сонсч байсан. Одоо батгах шах ч юм уу тийм өсөө толб гээд ер нь монголчуудын төдэгөө амьд хэрэгтэй бүх хүмүүст толгомтой юм асуудал байдаг шүү дээ. Тийм тэгэхээр ерөнхийдөө бол батгах шах гэдэг өвчин маань л одоо нийт дэлхийн хүн амын 80% бол хамарсан. Аа тэгээ хүн ерөнхийдөө амьдралын явцтай бол ямар нэгэн байдлаар батг бол зайшгүй гардаг. Тэгээд батг бол хүний нөгөө дайлангаа өсөр насны хүмүүс сэтгэл санаанд маш их нөлөөлдөг. Тэгээд яг судалгаанаас харахад одоо уншиж байхад бол батганы нөгөө тоо болон одоо нөгөө хүнд хүний зэргээс үл хамааран батг бол хүнд нөгөө маш тийм сэтгэл зүүн одоо бас дарамт өгд юм байна л да. Тэгэхээр шилжилтийн асуудал угаасаа өөрөө сэтгэл зүүн одоо асуудалтай байдаг тий докторгүй байдал дээр батугаал улам нөгөө сэтгэл зүй докторгүй болгодог нийгэмшиг байдлаас тусгаарладаг одоо өөрийгөө нийгмээс тусгаарлаад эхэлдэг ялгаад намайг батгтаа болохоор одоо илүү одоо тий хөөгтүүд одоо өөрөөр бодомч гэдэг юм уу тий тэгэхээр батгайг бол ерөнхийдөө батг гэдэг өвчин маань өөрөө бүрэн судлагдсан. За тэгээд эмчилгээний аргууд нь бол бүрэн гарсан өвчин байгаа. Тэгээд хамгийн гол нь батгайг бол хамгийн баг дээр нь эмчилгээ юм бол сариу үлдэхгүй даваа талтай. Хүмүүс болохоор батгайг шилжтэн насны онцлог за явандаа гайгүй олчихно гэж цаг алдаж явснаас болоод маш хэмжээний соривтой үлдчихдэг. За соривны эмчилгээ бол батганы эмчилгээнээс илүү одоо удаан хугацаанд арилгахад төвөгтэй тэгээд өн мөнгөний хувьд ч ихсэ илүү одоо эдийн засгийн хувьд илүү өндөр үнэтэй байдаг. Тэгэхээр батгайг алах баг дээр нэмж болж явах хэрэгтэй. Танайхад одоо батганы
чиглэл дээр ямар өвчлөгийг үзүүлж байна? За, батхайг бол ерөнхийдөө одоо стандарт эмчилгээ нэр байдаг л та олон улсын стандартт бол мэдээж арьс арчилгаа тий одоо амьдралын хөвшил тэгээд хооллт тий тэгээд дээрэс нь антибиотик эмчилгээ нэр яагаад пропион бактери акне гэдэг бактери үрччдэг демотекс гэхэ үрччдэг. За тэгэхээр антибиотико бид нар гадуур санхуу, дотор санхуу тий давхар тэрхүүнд магадгүй дааврын өөрчлөлтүүд байгаад байна уу тэгэхээр бид нар дааврын өөрчлөлтийг илрүүлэх тусгай тийм одоо календарь хөтлүүлдэг. А дээрэс нь одоо бид нар одоо дааврын шинжилгээ бид нар бас давхар явуулдаг. Тэгээ үүнээс болохоор хамгийн одоо төгсгөлийн одоо эмчилгээнд болохоор одоо хамгийн эцсийн эмчилгээнд болохоор тосны булчирхай катангоршуулах гэдэг эмчилгээ байдаг. За энэ маань болохоор им уулгаад тэгээ тухайн хүнийг бол ямарч тосны булчирхайг нэтгэхгүй болгодог им эмчилгээ байдаг. Имаадер бол эмчилгээс гадна бас лазер эмчилгээ гэж байгаа. Яг хав дэлхийн нэг төр бол нөгөө антибиотикны одоо замбраагүй хэрэглээ гэдэг юм бол тэлхээд тий аваад газар аваад байгаа болохоор батхайч сад айлтгах антибиотикгүйгээр тий одоо лазерын гэрлийн тусламжтайгаар тэр пропан бактериудыг устгах. Дээрээс нь тэр тосны булчирхай үйл ажиллагааг нь лазерын тусламжтайгаар дарангуулах. Гэхдээ нь л хоороо арсыг гэмтээхгүй зөвхөн тэр нөгөө тосны булчирхай болон бактери дээр очиж үйлчлдэг. Тийм лазер эмчилгээ төр мадрал хийдэж байгаа. Ерөнхийдөө маш өрсөлдөлтэй батханд ороход нэг 2-3 хоногт өрсөлт бүр намддаг байна. Нүсээ талбан дээр жишээ нь маш олон төрлийн бас лазерын эмчилгээнүүд байгаа гэж ярьжсэн шүү дээ. За нүсэт толб гэдэг маань ерөөхдөө дотоод болон гадаажлтгаантай гэж хоёр үүсдэг. За дотоод болохоор дааврын гаралтай байдаг бол гадаажлтгаан нь болохоор нарны хэт яг одоо тухайныг бол маш үүсдэг. Ерөөхдөө бол хуурай арьстай хүмүүст бол нүсэт толб үүсэх магадлал нь өндөр байдаг. А тэгэхээр манай Монгол улс маань өөрөө гад далайн түвшнээс маш өндөр. А дээрэс нь нарны гэрэл бол маш хурц бараг 365 өдрийн нартай байдаг бас ахгүй юу. Тэгэхээр монголчууд бол нэг сэвх буюу цохор сэвхэнд бол оо маш их үсдэг. За тэгэхээр энийг бол бид нар оо лазераар бол бүрэн арилгах боломжтой. Хамгийн гол нь арилгасны дараа тухайн хүнээс нөгөө буцаж чийгшүүлэх, нарнаас хамгаалах гэдэг хувийн арга оо хамгаалалтаа хийх юм бол дахиж насан турштаач нүсөөг гарахгүй байх боломжтой. За танай эмчилгээ өдмөн бас дэлхийн олон орнд тийм ээ амжилттай бүтээгдэхүүн оо үйлчлэгээс хэрэглэгдэж байгаа юм бүтээгдэхүүнийг хэрэгжүүлж хэрэгждэг гэсэн чинь тодорхой ямар ямар улсын бүтээгдэхүүнийг хэрэгжүүлж байна. За Монгол хүний бие онцлогт арьсан тохирн гэдэг нь хамгийн чухал шүү дээ. Тийм. За ерөнхийдөө бол арьс гооцлын салбар маань бол Монголд сүүлийн 5 жилд бол эрчимтэй хөгжиж байгаа. За энэ салбар маань бол харьцангуй шинэ салбар. Тэгэхээр бид нар бол одоо арай одоо олон жил үйл ажиллагаа явуулсан орнуудтай хамтарч ажиллах бидний туршлагыг судлах. Дээрээс нь одоо энэ салбарт бидний зүгээс одоо хөрөнгө оруулалт те хийх гэдэг юм гол зорилго тавьсан болохоор бид нар бол гадаад харилцаан дээр бол маш сайн анхаарч байгаа. За манайх бол төрөөсөнтэй Японы одоо имлэг, Солонгосын имлэг болон Английн имлэгтэй бол хамтарч ажилладаг. Одоо нэг сард бол манай Японоос Койзуми имч маань бол ирнэ. Хоёр сард Солонгосоос Парк имч маань ирнэ. Бас монголчууд маш их өрөвчлүүлдэг имч байлаа. 3 сард болохоор манай Англиас Аан гээд имч ирнэ. Энэ маань болохоор Луминис гээд одоо манай лазерыг үйлдвэрлэгч компани лазерын зөвлөх хэмж байгаа. Тийм тэгэхээр одоо жишээ бид нар Луминис лазераар арьсны 30 гаруй төрлийн одоо өөрчлөлтийг бол бүрэн имчлэх боломжтой. Аа нэмч манайх бол лазераа 2013 онд анх авсан. Аа нэмч бол нэг удаа ярьж сургалт явуулсан байгаа. Одоо хоёр дахь удаа гарьж байгаа. Японы имч маань 20 дэрхэж байна гэж байна тийм ээ. За энэ хугацаанд бас ямар ямар одоо юу гэдгийг нэсслүүдийг хийх вэ? За мөн одоо бас нэсэл сонирхож байгаа хүмүүс маань яаж хандах вэ? За Койзуми имч надаа 3 дахь удаагаа ирж байна. За ерөнхийдөө одоо Япон болон Монгол хүмүүсийн хооронд бас ижил төстэй зүйл их байдаг. Энэ хоорон дэж нүүрний бүтц байгаа. А дээрэс нь нөгөө одоо судалгаагаар харахад ерөнхийдөө Аз хүмүүсийн одоо зонглон ордог хагалгаа нь давхарааны хагалгаа байдаг. Жишээ нь Европод би Америкт гэхэд жишээ нь одоо нэг номерын хагалгаанууд нь жишээ нь өөх сорулах, хөх томруулах хагалгаа байдаг бол Азд болохоор давхарааны хагалгаа бол нэг номерт явж байдаг. За тэгэхээр Японы одоо Койзуми имч маань болохоор яг энэ одоо нөхөн сэргээх мэс цасал чиглэлээр болохоор арьс одоо гоо сайхны мэс цасал нөхөн сэргээх чиглэлээр болохоор 25 жил ажилласан туршлагатай юмж байгаа. Тэгээд одоо хөвчлэн манай монголчуудын хандж байгаа нь бол давхраа. Дээрэс нь дээд доод цохны арьсыг татах байгаа. Давхар бол хамар өрбөх, арьс татах. Тэгээд нөгөө мэсийн болон мэсийн бас хоёуланг нь бол хийдэг юмж байгаа. Тэгэхээр Японы эмч бас энэ төрлийн үйлчлэгийг авахыг хүсэх юм бол 20-аас өмнө бүтгэгдэхээс болох байх тийм ээ. Тийм. Манай утас 7044-66 гэдэг манай амьдлын утас байгаа. За барилгын хувьд хаана л амьдлаа? Манайх Шангрила моолын 2 давхртаа. За.
За мөн одоо бас нэг сонирхол татчихсан зүйл нь хэ галбаржуулах тарилга бас хийдэг гэжсэн. Тэгээд их сонирх байх. Тий. За манайх нь хүмүүс ч одоо өөхс оруулах гэдэг юм яг тэр төрлийн үйлчлэг авдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр өөхс оруулахгүйгээр галбарчих боломжтой бас тарилгын аргаар гэсэн үг. За дэлхийн нийт бол 1990 оноос хойш бол гоо сайхны салбар, гоо сайхны эмч заслын одоо салбар маань аль ботоо эрсдэл багтай, аюулгүй эмчилгээний одоо чиглэл рүү, дээрэс нь нөгөө сорив багтай, хүндрэл багтай ч гэдэг юм уу те нэгт одоо орж байгаа. Тэгэхээр одоо жишээ нь липосакшн буюу өөх сарах мэс цаслын оронд тарилгаар тухайн өөх хэдүүдийг устгах ба хасгах эмчилгээнүүд маань илүү төлөв нэвтэрч байгаа. За тэгэхээр манайх бол Испани MCCM гээд Европын холбоонд бүртгэлтэй Европ руу ирэхэд эмээ гаргадаг тухайн компани бол манайх Монголд халби осны төлөөлөгч болоод бараа бүтээгдэхүүнийг бол оруулж ирж байгаа юм тарилгуудыг. Энэ дотор манд л хоржоо давхар ариу арилгах тий хевлий арилгах тэгэл одоо нөгөө хичнээн турсан ч гэсэн одоо ингээд яг өвдөгнийхэн тэнд мах өөх нь үлдчихдэг ч юм уу тий хевлийнхэн яг урталт нь жоохон өөх үлдчихдэг эрэхтэн хүмүүсийн хувьд бас байж тээ одоо тархалтаа турсан ч гэсэн яг нөгөө хөх орчимд нь өөх үлдчихдэг тий эднэрийг бол бидээ тарилгын аргаар бол өмчилж байгаа. Тодорхой бол хэдэн удаа тариулж ирж байна? За ерөнхийдөө биеийн хувьд бол 6 удаагийн татамжтай тариулдаг байгаа. А давхар ариун хувьд бол 4 удаагийн татамжтай. Хуцааны хувьд. За 14 хоногаас 1 сарын хугацаатай. За тэгэхээр бүсгүйчүүдийн хувьд л яг энэ төрөл дээр бас хамгийн санаа зовсон зүйл нь юу гэдгийг турах юм уу усамч төр тийм ээ одоо ямар нэгэн аппаратанд орлоо өөхөө саруулаа гэхэд тодорхой хэмжээний хугацааны дараа л эргээд нөгөө илүү их таргалдаг ч гэдэг юм уу эргээд илүү таргална гэж яриад байдаг шүү дээ. Танаа одоо энэ галбаржуулах нөгөө тарилгыг хийлгэснээр яг энэ тал дээр яг ямар бас За тэгэхээр чинь хоолны дуршил бууруулах эмээг тодорхой хугацаанд уухад ууж байхад дуршил багасч байгаа болохоор мэдээж хүн туурна. Эмээ ууха байлангууд буцаад дуршил хэвэн болохоор буцаад идэ таргалах ч үгүй юм уу те. Тэгэхээр тарилга эмчилгээний бодлохоор яг тухайн өөхийн хэсэг одоо бүрэн өөрөө одоо задталдаг болохоор буцаж таргалах магадлал бага. Гэхдээ би нэгэн тариа тариулсан гээд замбраагүй одоо те амьдралын хөвчлөлтэй хам бол одоо шинээр одоо таргалт бол бас үүсэхгүй байхыг бол үгүйсэхгүй тийм. Гэхдээ бид нар аль хүнтэй анханаас нь одоо зөвлөмж бол маш сайн өгч байгаа дэмжлэг эхэлдэг байгаа. За. За коктейл туслын эмчилгээнүүд бас байгаа гэсэн. Энэ тал дээр. Би MCCM дээр бас нэмээд хэлчихэ тийм. Энэ болохоор одоо зөвхөн өөх хайлуулахаас гадна одоо жишээ меласом гэдэг нөгөө төрөвний ойлаа ярьсан нөсөөчлөлт маань өөрөө гадаад тоочлогоотой буюу тоочлогоотой дааврын гаралтай нөсөөчлөлтүүдийг одоо арилгах тарилга эмчилгээ. Дээрэс нь усмалт. Усмалт бол Монголд бол одоо яг бүрэн шидэгдэхгүй байгаа салбарын нэг багхгүй. Уул нь бол арьс гоцлын эмчнэр маань усний нарийн мэрэгчлэр сураад яг одоо усний нарийн мэрэгчлэн эмчнэр би болоод тэгээд энийг болохоор усмалтыг бол тодорхойлж эмчилдэг байгаа. Монголд болохоор л тэр салбар маань бол одоохондоо хараг хөгжөөг байгаа. Тэгэхээр яг усмалтанд бол одоо голчлон хэргэлдэг, олон ус хэргэлдэг минастрид, финастрид, миноксидил гэдэг одоо юм болон төрөлхүүд байдаг. Сүүлд бол энэ бол тарилга хэлбэрээр гарсан. Манай хоол яг нэм системээс тухайн юмүүдийг оруулж ирээд яг хуух руу тарьж өгснөөр маш урд унтай байгаа. Давхар бид нэр тухайн хүний усмалтын шалтгааныг болоод давхар эмчилдэг байгаа. Үлэм чимлэгийн ер нь одоо эрхэм зорилго нь бас юу байдаг вэ? За түрүүн бас битгаарийн яриан дээр зөвлөгдөжсэн тийм ээ. Япон эмч маань бол жишээ нь одоо ашиг юм бас гэдгээрээ илүү одоо үйл ажиллагаагаа таниулах монголчуудын гол зүйл илүү анхаарах тал дээр бас илүү үйл ажиллагаа явуулдаг ярьжсэн шүү дээ. Тийм. Япон эмчүүд ер нь бол Монголд аюул ихтэй. Тийм. Тэгээд энэ эмч маань бол одоо илүү тийм одоо шинэ залуу эмч нартай тийм одоо туршлагаа хуваалцах тэгээд одоо хоёр эмчийн хамтын ажиллагааг үргэлжүүлэх гэдэг зорилгоор л ирдэг байгаа. Жишээ нь би бол одоо Япон амжтай 2 дахь удаа одоо 3 удаа бид хамтар шаглаганд орох гэж байна. Япон амжт төлөвлөөнд би бас 7 хоногийн хугацаанд дадлагаар явсан байгаа. За. Хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүнүүд бас борлуулдаг гэсэн тийм ээ. Тодорхой хэдэн наснаас дээш хүн одоо яг энэ төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой. Ер нь одоо юудын залуучууд 25-аас 25 хүрээд хүний арьс өөрөө цанаасаа хөгшрөлтийн процесс явагдаж эхэлдэг гэдэг шүү дээ. Энэ үед ер нь арьсаас хэрхэн хамгаалах хэвтэй болоос үзэгчд бүсгүүчүүдтэй зөвлөгөө өгч. За хөгшрөл гэдэг маань ерөнхийдөө одоо арьсныхаа түвшинд бид нэр ярих юм бол бидний арьс бол коллаген, эластин, ширхэг гэдэг буюу чанга болон уяатанг илэрхийлдэг үндсэн хоёр уург ас бол байдаг. За тухайн уург маань биднийг одоо баг залуу байхад бол энэ зовургууд манад хүний бид байнга үйлдвэрлэгдэж идэг. Давхар задарч идэг. Ийм үг байна. Тэгэхээр хүүхэд бол нөгөө 18 20 настай 25 нас хүртлээр өсөлт явагдах үед бидний арьс дагаж сунах хэвээр болохоор энэ уург маань илүү ихээр үйлдвэрлэгдэж байдаг. Хизээ үйлдвэрлэгдэх нөгөө унтаж амрахт нь үйлдвэрлэгдэж. Тэгэхээр хүүхэд нөгөө их унтдаг нь угаасаа бие махбод нь шаарддаг байна шүү дээ. 25 наснаас хойш бол биднэрт өсөлт явагддаг болохоор хайрцангуй нөгөө
одоо тухайн уургуудыг шинээр үйлдвэрлэх шаардлагагүй болдог болохоор энэ үйлдвэрлэгч эсүүд буюу фибробластсууд нь харьцангуй одоо үйл ажиллагааны итгэн сулраад эхэлдэг. За тэгэхээр бид нэр нь одоо залуучих гэж юу юм бэ гэхээр тэр одоо үйл ажиллагаа сулраад байгаа эсүүдийг итгэвчүүлж өгөхийг л бол хэлж байгаа. За энэ онд одоо бас ямар төрлийн ажлуудыг үйлчлүүлэгчтэй ямар төрлийн бүтээгдэхүүлчлэгийг асуулгаар та бүхэн зорж байна. Аха. За тэгэхээр одоо тухайн эсүүдийг одоо итгэвчүүлэхийн тулд бид нар олж чинь MCCM-ийн бас бүтээгдэхүүнүүд байдаг. Маш олон төрлийн маш сайн амжилтнууд байгаа. Дээрээс нь PRP имчилгээддаг, гиалуроны хүчил имчилгээддаг. Төрөний нөгөө ярьсан ультерамаан зөвхөн одоо смас давхртаа хүрхээс гадна дермийн хоёр давхртаа үйлчилж эсүүдийг итгэвчүүлдэг байгаа. Дээрээс нь утас имчилгээнэр манаас одоо тухайн хэсэг газар одоо фибробластуудыг итгэвчүүлснээр хүнийг илүү залуужуулах үйлчлэгээ олгоцолдог байна. Эмнэлгийн хувьд хүчин чадлыг өгчнээ хүмүүс хүлээж авах хүчин чадалтай бай. За өнөө нэг өдөрт тийм ээ. Хэдэн хүн дэс мэдсэл их боломж байдаг. За манай эмнэлэг нь бол 7 хоногийн 7 өдөр ажилладаг. Ер нь бол одоо Монголдо яг арьс гоочлон чиглэлээр 7 хоногийн 7 өдөр ажилладаг эмнэлэг бол ганцхан манайх байгаа. Дээрээс нь манайх өглөө 9-оос орой 9 цаг хүртэл ажилладаг. За тэгээд тухайн ажилбараасаа хамаарат одоо жишээ давхрааны хагалга бол одоо бүх ажилбар маань яг цаг орчин болдог. Тэгэхээр одоо чинь нүүр татах бол 3-аас 4 цаг болдог ч гэдэг юм уу тий. А тарилга амжилтгаад чинь филлер бол 30 минутанд болдог ч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө цаг авалтаасаа болоод ер нь ол нэг багтаа 10-аас дэдл нэг 20 хүнд үйлчлэх боломжтой. За ямар ч одоо мэс ажилбар хийлгсэн байсан тийм ээ арчилгаа хамгийн чухал аха. Одоо юу гэдэг тохроо хэлгээд 2-7 хоногийн дараа нүрээ бодомч гэдэг юм уу тийм ээ. Одоо арьс татуулсан нөхцөлд одоо арьсандаа ус өрөхгүй байх хэрэгтэй ч гэдэг юм янз бүрийн юм бас юу гэдгийг арьс арчилгааны дүрм гэх юм байдаг баг. Тэгэхээр энэ тал дээр ер нь яаж анхаарах хэрэгтэй вэ? За тэгэлгүй яг мэдээж массаж хийсний дараа одоо ашлаханаас хамаарат тухайн эмчилгээний маань үр дүн бол бас маш их хамаардаг байгаа. За манайх бол Кристина гээд Израилийн бас бүтээгдэхүүн оруулж ирдэг. Энэ маань болохоор clinical буюу одоо гоо сайхны одоо салбар одоо массаж болон арьс ашлахны салбарт маань бол бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Бидний одоо баг Монголд анх орж ирсэн бүтээгдэхүүнүүд нь болохоор одоо мэс заслын дараах одоо чинь давхраа ойлоо гэхэд яг давхрааных нь одоо ойдлын илүү саривгүй гэдэг тусгай тос орж ирсэн байгаа. Тийм. Одоо тэгээд одоо нүүр одоо өрөх мэс заслын дараа гэхэд нүүр угаадаг тусгай саван. Тийм энэ болохоор бактери болох өрөвслийн сэрэг үйлчилгээтэй тусгай пилингүүд тийм эднэр бол орж ирсэн байгаа. Давхар одоо гиалуроны хүчил тариаг одоо хамартаа ч юм уус арьсандаа тариуллаа гэхэд тухайн хүчлийн маань одоо задарлыг багасгадаг, илүү удаан тогтцтой байлгадаг, ботокс тариаг тариуллаа гэхэд үр дүнгийн одоо илүү удаан бариулах үйлчилгээтэй ийм ком гэдэг нь орж ирсэн байна. Ерөнхийдөө бол одоо жишээ нь ботоксыг одоо дэлхийн дахин боловтра удчлаа. Тэгээ ерөнхийдөө одоо яаж илүү үр дүнгийг нь удаан барих вэ гэдэг дээр сүүлийн үед бол анхаарч байгаа. А тэгэхээр эднэр дээр манай Кристина бүтээгдэхүүн маань бол одоо илүү анхаарад яг одоо тухайн амжилтгааны дараа хэрэгэлдэг гэр өнөдөг бол зориулж гаргасан байгаа. Ботоксын бүсгүүчүүдээс гэрийн нөхцөлд өөрөөсөө одоо юу гэдэг нь тос хэлбэрээр төрөхөж хэрэгэлдэх шүү дээ. Аа за эмнэлгийн нөхцөлд бол тариулах юм уу? Ер нь аль нь илүү үр дүнтэй? За ботокс гэдэг нь өөрө бактериас гаргаж авсан уураг гэдэг. Энэ нь болохоор амьд уураг, вакцин шиг гэсэн үг. Энэ нь болохоор хөргөгчнө тодорхой температурт хадгалдаг. Бид нэгэ дээр тасгааны температурт тэрийг удаан одоо хадгалж боломжгүй. Тэгэхээр гаднаас төрөхдөг ботокс гэдэг бол ерөөхдөө жигшүүлэгч одоо тариан одоо тоснор байдаг болохоос биш яг одоо жинхэнэ ботокс байдггүй. Ботокс маань өөрөө хүний арьсны булчингийн давхрыг үйлчилдэг. Тэгэхээр булчингийн давхрыг хүртэл доотлол нь 3 одоо үе байдаг. Тэгэхээр гаднаас төрсэн юм маань арьсны 3 давхрыг нэвтлээ булчингийн давхт олгүй ч өөрчлөлтгүй. Энэ бол зөвхөн чишүүлэх үйлчилгээтэй. Яг нь ботоксыг бол дэлхийд дахин одоо маш сайн мэддэг болохоор тэр нэрийг ашиглаж одоо хүмүүст таниулах гэсэн одоо зорилгоор ботокс гэж нэрлэсэн баг. Тийм тэрнээс ботокс бол гаднаас нь төрөхэд булчинд үйлчилдэг. Тариус нөхцөлд бол 3 давхар явчих нөлөөлдөг. Тариултаа бид нар өөрө булчингийн давхарлаа тарьж байна. Ааха. Эмчнэр. Ботокс одоо юу гэдэг 2-3 сар барьдаг гэж ярьдаг шүү дээ. Энэс илүү удаан хугацаар барих боломж байгаа. За, ботокс маань ерөнхийдөө яг үйлдвэрлэгчээс бол 3-4 сар гэдэг юм. А гэхдээ практикт бол хвчлэн 5-6 сар барьдаг. Тэгээд төрөн хэлсэн маань өөрө бактериас гаргаж авсан уурах те. Тэгэхээр тухайн хүн одоо хилэгсний ха дараа антибиотикын хэрэглээ, алкохолны хэрэглээ те. Дээрэс нь тухайн хүний бие махбод бас тухайн одоо юу хэр хурдан задлахаас хамаарат одоо хугацаа нь бас харилцан адилгүй байж болно. Дээрэс нь тарих том байж болно те. Тунгаа хэд баг тарих юм бол мэдээж бас хугацаанаас өмнө гарах магадaltaй. Тийм баа. За дээрэс нь одоо 3 сарын дараа ботокс тариулсны дараа гарчлаа. Дахиад 3 сарын дараа тариул. Энэ олон удаа тариулах эргээд арьсанд ч юм уу хүний бие организмд нөлөөтэй. Харин нөлөө байгаа. Тэгэхээр ерөөхдөө ингэж байгаа одоо сүүлийн үед
ботоксыг эхний жилдээ жилд 3 удаа буюу 4 сарын давтамжтай, хоёр дахь жилдээ жилд 2 удаа буюу 6 сарын давтамжтай. За 3 дахь жилээс бол одоо жилд ерөөхдөө бол 1 удаа хариулт авчдаг ба. Яагаад вэ гэхээр ботокс маань төрөөсөн булчинд үйлчлдэг тийм. Тэгэхээр ботоксыг одоо булчингийн гаралтай үрчлэн тарьдаг байхгүй. Жишээ нь тухайн хүмсгэх занддаг хүн байж болно. Хүмсгэх өргөдөг хүн байж болно. Энэхтээ одоо хамрын булчингод их оролцуулж нээдэг ч байдığım уу. Тэгээ нэг бол нүдний одоо эргэн тойрны булчингаа их оролцуулж нээдгээс болоод тухайн хэсэгт нь үрчлээ үсэт байгаа бол бид нэр одоо тухайн булчин дээр нь ботокс тариаг тарьж өгснөөр одоо тэр буруу ажиллаад байгаа булчингийн хэсэг хугацаанд амраагаад өгч байгаа. Тэгэхээр энэ хугацаанд маань хүний өөрийн нөгөө рефлекс гэдэг юм маань давхар багасчдаг. Одоо бүтэн 4 сар те хөмсгөө зангитайгүй явсан хүн 4 сарын дараа зангидсан ч гэсэн 4 сарын өмнөхөөс хамаагүй бага зангиддаг. Тэгэхээр хамгийн гол нь ботоксыг бол хүний рефлексийг алга болох үднээс одоо эмчилгээнд бол хэрэгэлдэг байгаа. Тийм зөвхөн үрчлээг алга болгоод одоо шийд тэмдэг болохоор үрчлээг арилгаад байгаа боловч шалтгаан буюу тэр рефлексийг бид нэр болиулж байгаа даа. Тэгэхээр тэрийг одоо их сайн тайлбарлаж одоо хүндээ хэлээд тарьсан тохиолдолд бол 3-аас 4 жил тариулаад ерөөхдөө тогтдог байгаа. Түрүүн PRP эмчилгээгээд ярьжсэн лазер эмчилгээнүүдэд эдгээр эмчилгээнүүд нас Монгол орны өөр амьсгалтай хамгийн гол нь цогцддаг байх нь чухал байх тийм ээ. Хэдийг арьсыг хуурайшуулах юм зэгшүүлэгч гэдэг юм. Тийм. За лазер бол одоо хүмүүс асах мэддэг болсон. Тэгээ лазер гэдэг нь нүдний салбарт хүртэл хэрэглэж байгаа. Ер нь аль маш одоо өндөр үр дүнтэй эмчилгээнүүдийн нэг. Тэгээ лазерыг бол үндсэн одоо механизмар нь одоо аплатив, нон аплатив гэдээ буюу арьсны одоо үндсэн хэсгийг гимтээдэг болон гимтээдэггүй гэж ангилдаг. За миний одоо туршлагаас харж байхад ерөнхийдөө манай Монгол орны нөхцөлд бид нар маш хуурай цаг агаартай. Манай монголчууд тийм бол үндсэн асуудал бол арьсны хуурайшил байдаг. Тэгээд ийм хурц нартай үед бол нон аплатив буюу арьсны үндсэн хэсгийг гимтээдэггүй лазер эмчилгээ нь бол илүү тохиромжтой байдаг. За манай тэр одоо хэрэглэгддэг люминес лазер маань болохоор нон аплатив тэгээд арьсны маань үндсэн хэсгийг гимтээхгүйгээр зөвхөн сүүх нүсэд холб өргөссөн судас тэ одоо тэр үсний ургалт эднэр дээр очиж үйлчлдэг гэрээ бол давуу талтай байгаа. Дараа нь ямар нэгэн байдлаар арьсны эмзэгшил болон одоо хуурайшил дээрээс нь лазерын одоо гол гардаг хүндрэл болох нөгөө PIH гэдэг одоо лазерын дараа харлалт гэдэг юмнаас бол одоо энэ бол үсэхгүйгээр давуу талтай. Өдөртөө тогтой арилцсан нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаараар ирэх мэлцлээ түр хайртай.